Та орхиломын арга хэмжээндээр очиж үзэж байсан уу? Үнэхээр сонирхолтой болдог шүү. Магадгүй тантай адилхан орхилом туртай найзууд байдаг юм биш үз? Орхиломын нэг хэсэг байх ямар утга учиртай? Орхиломын бүтээгдэхүүний давуу талууд болон орлого олох боломжуудын талаар танилцуулах зорилгоор тэдгээр найзуудаа ураараа. Та мэргэссэн мэдлэгтэй эксперт байх шаардлагагүй бөгөөд орхиломын талаарч бүгдийг мэддэг байх хэрэггүй. Та илүү туршлагатай брэнд түншийн мэдлэгийг ашиглаж найзуудаа бизнестэй урьж болно. Гол сайхны тал дээр хүмүүс олон янзын сонирхолтой байж болдог бөгөөд орхиломын лидерүүд хүмүүсийн олон янзын харах өнцөг тохируулан олон төрлийн арга хэмжээ уулзалтуудыг зохион байгуулдаг. Wellness уулзалт эрүүл мэндэд анхаарч дэмжиг хүсэж буй хүмүүст зориулсан. Арьс ашиглахын зориулсан уулзалт арьсны хэрэгцээндээ тохирсон бүтээгдэхүүн олохыг хүсэж байгаа хүмүүст зориулсан. Орхиломын боломжуудыг танилцуулсан уулзалт би даасан бизнесээ хэрхэн эхлүүлэх талаар илүү ихийг олж мэдэх хүсэлтэй хүмүүст зориулсан. Тэгээр нь та найзуудынхаа хүсэл сонирхолд нийцүүлэн арга хэмжээндээ урих боломжтой гэсэн үг юм. Түүнчлэн та илүү туршлагатай брэнд түншийн зохион байгуулсан арга хэмжээ эсвэл уулзалт нь найзуудаа урих боломжтой. Спонсорынхаа хамтар 3 талт дуудлага хийх найзуудаа урьж болно. Эсвэл та хүмүүстэй хуваарай уулзах уулзалтыг бие даан зохион байгуулж болно. Та хувийн уулзалт явуулахын хэрээр илүү туршлагачж хамаагүй ихтэйгээр өөрийгөө мэдрэх болно. Одоо найзуудаа хэрхэн урих хэрэгтэй вэ гэдэг дээр төвлөрцгөө. Хэнийг урьж болох вэ? Өөрийн хамгийн дотны хүмүүсээс эхлэхэн зүйтэй юм. Эдгээр хүмүүс нь таны сайн таних найзуудыг хэлж байгаа юм. Нэрсийн жагсаалтаа ашиглаарай. Хүн нэг бүр тусгаалan зориулж урьлаа бэлдэн энэ уулзалт эсвэл арга хэмжээ нь яагаад сонирхлыг нь гарцаагүй татаж оролцсноор ямар ашигтай болохыг нь тайлбарлаж өгөөрэй. Жишээ нь та дараах байдлаар хэлж болно. Сайн уу? Би 2-7 оны өмнө эхлүүлсэн өөрийнхөө бизнесийн талаар чамтай хуваалцахгүй байж чадсангүй. Магадгүй чиний сонирхлыг ч бас татах байх гэж бодлоо. Энэ талаар илүү дэлгэрэнгүй тайлбарлах арга хэмжээг манай найз зохион байгуулж байгаа юм. Найз маань энэ компанитай ажиллаад хэсэг хугацаа болсон учраас тэр энэ тал дээр илүү туршлагатай. Чиний нэрийг өргөдөг хүмүүсийн жагсаалтанд оруулъя. Тэгээд хоёулаа хамтдаа энэ уулзалтанд очих боломжтой. Энэ бүгд хэрхэн явагдах чи өөрөө ирээд хараарай. Харин арьс ажиллагаа зориулсан уулзалтанд сайн уу чамайг яг л над шиг арьс ашиглахын дэ хийхэн цагийг зорцуулдаг гэдгийг би мэднэ. Би Новежийн 4 шаттай ачлагаа хэрэглэж байгаа. Үр дүн намайг үнэхээр гайхшруулж байгаа шүү. Манай найзын явуулах арьс ашиглахын дараагийн уулзалт нь чи ирвэл боломжтой байна уу? Ирээд зарим бүтээгдэхүүнээс өөрөө хэрэглэж туршиж болно. Найз маань маш сайн тайлбарлаад өгөнд хамтдаа явцгаая. Энэ нь ямар ч үн төлбөргүй шүү. Энэ спонсор туслах 3 талт дуудлагын дурахтай та. Сайн уу, би сайхан өөрөө бьюти бизнес эхлүүлсэн юм аа. Манайх BBA дэмждэг гайхалтай хүмүүсээс бүрдсэн гоо сайхны нийгэмлэг гэж хэлж болно. Магадгүй илүү дэлгэрэнгүйг сонсож чиний сонирхлыг татах байх гэж бодлоо. Эний талаар илүү дэлгэрэнгүйг тайлбарлаж чадах найзтайгаа чамайг танилцуулж болох уу? Тэрээр энэ тал дээр илүү туршлагатай дүүгүү яг л чиний адил эрүүл мэндийн ихээхэн анхаардаг нэг юм. Би түүн чиний талаар ярьсан бөгөөд тэрээр чамтай ярилцахыг хүссэн юм. Найз маань маргааш нэг эсвэл 3 цаг цаалах боломжтой. Чамд аль цаг нь илүү тохиромжтой байна вэ? Өрх зөвлөмж хүн нэг тос бүрийн сонирхол нийцэх чухал байх мэдээллийг өгч тусгай арга барилыг ашиглаарай. Трүүлэн ярьж хэтрхи олон зүйл амлах хэрэггүй, шударгаар л яриарай. Мөн спонсорынхын туршлагыг ашиглаарай. Та заавал бүхнийг мэддэг байх шаардлагагүй. Хин нэгний таныг урилгыг хүлээж авахгүй татгалзвал готрох хэрэггүй. Хинт ч тохиолдож болдог зүйл юм. Өөртөө хамааруулж хүлээж авахаас илүүтэйгээр өргөжлүүлэн илдэх харьцаж дараагийн хүн рүүгөө хүндэтгэлтэйгээр шилжээрэй. Хэр олон хүнийг урьж орхиломын талаар ярин тэр хэмжээгээр олон хүн таны урилгыг хүлээн авч уулзалтанд хүрэлцэн ирнэ. Энэ бол их тооны бизнес юм. Хүн та өөрийнхөө сошиал сүлжээнд юу хийж байгаагаа өргөлж хуваалцаарай. Бүтээгдэхүүн хэрэглэж үтсэн түүхээ, мөн бүтээгдэхүүнийг өдөр тутамдаа хэрэглэж байхдаа мэдэрсэн эерэг үр дүнгийн талаар хэрэглээний зөвлөмж зөвлөгөөгөө яагаад орхиломтой нэгдсэн түүхээ ярьж ямар амжилттай байгаагаа хуваалцаарай. Хэрэв хин нэгэн танд лайк илгээж эсвэл сэтгэл хөдлөлтэйсэн бол та түүнийг брэнд түншийн зохион байгуулж буй аль нэг уулзалтандаа уриарай. Миний нийтлэл сэтгэл хөдлөлтэйсэн баярлаа. Танд ч бас энэ арчилгааны бүтээгдэхүүн таалагдана гэж бодож байна. Би танд нэмэлт мэдээлэлтэй хувийн зургаас илгээсэн байгаа шүү. Санаж яваарай. Өдөр бүр 3 шинэ хүн сонирхол татгууц байдлаар юу хийж байгаагаа сошиал сүлжээндээ хуваалцсанаар та өөрийн бьюти нийгэмлэгийг өргөжүүлж байна гэсэн үг. Нэрсийн жагсаалтаас найзуудаа сонгох цаг ирлээ. Спонсорынхаа арга хэмжээнд хамгийн багадаа нэг нэг өрх эсвэл дагуулж ирж байгаарэ. Спонсортойгоо хамтран хийх 3 талт дуудлаганд дор хаяж нэг хүнийг урьж байгаарэ. Танд амжилт хүсье.